Сайн байцгаана уу та бүгдтэй энэ гайхалтай өдрийн мэндийг хүргэе. Намайг Шатрхүү гэдэг. Би Европ сертификаттай хүний амьтны гэр орны офис энергийг хувьсгаагч, ангаагч, зохиолч хүн байгаа. Бас ментор хүн байгаа. Бичлэгийнхаа өмнө сануул хэлхийг хүсэж байгаа зүйл эх 7 хоногийн 2 дахь өдөр буюу 6 сарын 30-нд 19 цагт онлайнаар бид бол бурханлаг оршихуй сургалтын маань 6 дахь шатны сургалт эхлэх гэж байгаа. Өөрийгөө жигнэс нь ойлгох, өөртөө нүүр тулгарах, өөрийнхөө дээд бие ухамсарыг илүү их мэдрэх, тэднэртэйгээ нэгдэх, дуу хоолойгоо мэдэрч сурах хүсэлтэй хүмүүсүүд өөртөө яг жинхэнэ ажлыг хийх хүсэлтэй бэлэн болсон хүмүүсүүдтэйгээ энэ сургалтанд урьж байна. Энэ сургалт маань онлайнаар болдог, бас бичигддэг болохоор өөр улс оронд амьдарч байгаа цагын тохирохгүй байгаа хүмүүсүүд юм уу тий тухайн өдрөөс ажилдаа болдог хүмүүсүүд маань бас нөхөж үзэх боломжтой байдаг болохоор бас энэ сургалтанд хамрагдах юм бол бас хүссэн үедээ давтаж үзэх боломжтой шүү. Бяцлаглуудаас хамт хийх боломжтой шүү гэдгийг бас сануул хэлхийг хүсэж байна. За өнөөдрийн ярихыг хүсэж байгаа сэдэв бол эх оронч үзлийн талаар ярихыг хүсэж байна. Хүн болгон тий бид нар мэдэж байгаа багаасаа цэцэрлэгт орсон цагаас ч юм уу тий төрсэн цагаас ерөнхийдөө аль улс оронд төрсөн бай эх оронч гэдэг үзлийг ерөнхийдөө бол хүн төрөлхтөнд маш хүчтэй суулгаж өгсөн байдаг байгаа. Энэ бол ганцхан монгол хүмүүсүүд биш. Дэлхийн өнцөг булан бүрт амьдарч байгаа хүн болгон өөрсдөө төрсэн газраараа маш их бахархдаг тий одоо өөрийнхөө улс орн нь хаач байхгүй мэт тийм гоо үзэсгэлэнтэй сайхан одоо орон нийгэм мэтэр одоо хүмүүсүүдэд энэ санааг итгүүлж ирсэн шүү дээ. За тэгэд миний хувьд эх оронч үзлийн эсрэг юм уу тий? Миний хувьд болохоор би өөрийгөө мэдээж яриг миний сүнс маань Монгол улсад төрөхийг сонгосон байгаа. Монгол гэр бүлд Монгол улсад мэдээж яриг би Монгол улсад төрсөндөө харамсдаггүй. Мэдээж яриг сүнс маань сонгосон байгаа нь мэдээж яриг нарийн утга учиртай байгаа нь ойлгомжтой. Гэхдээ миний хувьд мэдэрдэг зүйл маань гэх юм бол би өөрийгөө дэлхийн иргэн гэж мэдэрдэг байхгүй. За би Монгол улсдаа төрөө тэндээ 10 жилийн сургуулаа төгсөө сүүлд нь би Европ руу явж тэнд дээд боловсрол эзэмсэн. Одоо ингээд бас Европт амьдарч байна өөр улсанд. Энэ хугацаанд би бас өөр олон орнуудаар амьдарч үзлээ, аялаж үзсэн байгаа даа. Бага байхасаа би өөрийгөө тэ бүр яг ингээл монгол хүн шүү, ингээл нөгөө нэг тэ баяр болгоноор ингээл монгол дуун яваал, ингээл хүн болгоо айгүй ингээл бахархаж яриад тэ монгол хүн ийм байдаг, монгол хүмүүсд хаач байдаггүй ийм юм байдаг гэл ингээл ярьдаг. Тэгэл нийгмийг ингээл харангуут үнэхээр монгол хүн те монгол улс гэдэг энэ одоо ийм агуу улс орон юм болвол те яагаад хүмүүсүүд нь бие биетэйгээ ийм хүнлэлгүй хүнлэг бус те эрэгтэйчүүд нь эмэгтэйчүүдтэйгээ ийм муухагаар ханддаг ч юм хүүхдүүдтэй яагаад ийм муухай ханддаг юм те кино минон дээр ингээл багаас үзүүлж харуулсан зүйл бол тэгэл үлгэр жишээ байх, сайн хүн байх, ёс зүйтэй хүн байх, шудраг хүн байх гэл энэ үзэл бодлыг бид нарт одоо ингээд зааж ирсэн шүү дээ. Тэгээ тиймэрхүү юмнуудыг үзэж харсан болохоор хүн ийм л байх ёстой юм гэсэн үзэл бодтойгоор өссөж торинсан байхгүй юу. Тэгээ яхаа нийгэмд ингээл харилцаанд ороо, сургуульд ороод инээтрээгээл ингээл харангуут те багш магшийн харилцаанаас харахаар л ингээл тэр нэг үнэхээр нөгөө бахархаад байгаа монгол хүн өстой ийм мундаг зундаг гэд ингээд идэх тэр харилцаан тэр одоо мөн чанар нь яг хаанаа яваад байгаа. Худлаа ингэж цээжэд илтгэхтэй байгаад байгаа мó? Тэ хүний эго ингэж өдөөх гээд байгаа мó? Өөр цаана яг ямар зорилго яваад идэг юм бэ? Энэ их сонирхолтой зүйл байгаа байхгүй юу? Тэгэд би чинь нөгөө Монгол улсад амьдарч байхад чинь монгол хүмүүсүүд бүх айгүй их орончтой хятад хүмүүсүүдийг үзэж чаддгүй, солонгос ч юм ингээд гадны хүмүүсүүдийг үзэж чаддгүй ч юм уу ингээд нэг тийм тэ үзэл бодолтой маш их хүмүүсүүд байж идэг. За ингээд гадагшаа хаваад үзэнгүүт чинь зарим улс орны хүмүүсүүд бас яг л энэ үзэл одоо их оронч гэдэг үзэл маш их давмгаалцсан байгаа байхгүй одоо Франц гэдэг ч юм уу Германч гэдэг ч юм уу те гадаад хүмүүсүүдийг бас ингээл үзэж чаддаггүй цагааж магаат яадаг чинь те ингээл Аз маз төрхтэй хүмүүстэй хам бол инээж минээж шоолж моолдог ч юм уу те ингээд нэг иймэрхүү хандгууд энэ төр ингээл Швейцар мцаар ч юм уу гэл ингээл янз бүрийн улс орнуудаар яваад тахаар ингээл илэрч байгаа байхгүй. Тэгэл
хүн чинь ажиглалтай штэ бодно штэ. Тэгээд энэ эх оронч гэдэг үзлийн цаана яг юу яваад байгаа. Тэ энэ одоо яг хүн төрлөختөнд ямар ашигтай. Тэ яг юуны зорилготой цаана ийм үзэл бодлыг ингэж хүн төрлөختөнд суулгаж ирсэн. Ингээл нөгөө бодож эхэлж байгаа байхгүй юу? Тэнгүүт чинь улс орнуудыг ингээ харахаар те ингээд хуваачсан байгаа байхгүй те хэл хязгаар гэдэг зүйлсүүдийг тогтоочихсон. Тэ дээрээс ингээд дайн гэдэг зүйлсүүд зохион байгуулагдсан байгаа. За энийг ингээд бүр нарийн түвшинлүүн ингээд гүнзгийрүүлж харах юм бол бас сөрөг бисүүдтэй холбоотой байгаа байхгүй юу? Ингээл дайн хийгээл те тэгэл сүүлд нь ингээл улс орныг ингээд хүмүүсүүдийг харахаар одоо болохоор ингээд айгүй нэг юу яцсан маш дээр үеэс болохоор ингээд улс орнуудыг хооронд нь дайтуулж байх хүсэлтэй байсан байгаа байхгүй юу? Одоо энэ дэлхийг удирддаг сөрөг бисүүд бол те тэгээ хэл хязгаарууд тогтоолгоод биенийг нэг үзэж чаддгүй үзэн ядалтдаг одоо үзэлцүүлдэг хооронд нь те ингээд биенийхээс дээр гарах гэж ингэж үздэг ийм эго ийм чөтгөрлөг одоо хүний шин чанарыг хөгжүүлэх гэж маш их хичээсэн байгаа штэ. Одоо болохоор глобалчлал гэдэг зүйл болоод одоо ингээд нэг сөрөг хүчнүүд чинь болохоор ингээд дэлхийг бөөнөр ингээд нэг хүчин доор ингээд барих гэдэг болохоор одоо дэлхийн нэг засгийн газрыг одоо ингээд байгуулах гэж ажиллаад энэ сүүлийн 30 40 жил ингээд глобалчлал гэдэг зүйл ингээд маш их дэлгэрчлээ шүү дээ тий. Уг нэг талаас нь харахад бол ингээд улс орон болго өөрсдөө гэсэн нэг тийм онцгой гоё юм ёс заншлуудтай байгаа шүү дээ тий. Өвөрмөц байдлуудтай байгаа шүү дээ тий. Тэгээ тэр байдлууд нөгөө ингээд байдлууд хадгалж үлдвэл уг нь айгүй гоё байгаа байхгүй тий. Ингээд Японд л аялангууд Японых нь яг өөрсдийнх нь юм соёл нь тий хувцалт нь гээл тий хоол моол ингээл яг энэ байж идэг. За ингээл өөр Америк руу ч гэдэг ч юм уу. За ингээл өөр одоо Австралч гэдэг ч юм уу гэл ингээл Африкч гэдэг ч юм уу тий. Энэ байдлууд нь ингээд бүгдээрээ энэ байдлууд ингээ гоё хадгалж үзвэл уг нь гоё байгаа байхгүй тий. Тэгэхээр энэ одоо ингээ ирчээрээ явах юм бол тий одоо нэг тренд болж байгаа зүйл бүх улс орнууд ингээл тренд бодоод байгаа байхгүй тий. Бүх улс орнууд бараг нэг л хөгжмийг сонсож гин, нэг л киног үзэж гин шахуу тий. Тэгээд хувцлалтын байдал бие авч явдаг байдлууд ингээл бүгдээрээ ерөнхийдөө ингээд нэг маягийн болох гээд байгаа байхгүй тий. Одоо бүрэн болчоог байгаа штэ. Гэхдээ энэ зам руу яваад байгаа байхгүй тий. Ийм хэрэг болчих юм бол жоохон харамсалтай юм шиг нэг бодлоо тий. Гоё юм өвөрмөц байдлуудаа улс орон болгон ч өөрөөсөө гэсэн өвөрмөц байдлууд байгаа штэ. Эерэг тэгтэй. Тэ их оронч гэсэн нэг тийм бид бусдаас илүү гэсэн нэг тийм үзэл бодол төр биш. За ингээд нөгөө хүн хит их юм их оронч байхлаар энэ систем маань болохоор ийм нөгөө хүмүүсүүдийг айгүй олон талаас нь би бас нэг хэсэг харж бодож үзсэн л дээ эргцүүлж үзсэн. Зарим хүмүүсүүд их орондоо л би хайртай гэдэг ерөөс хаашаач явж үзээгүй хүмүүсүүд байждаг. Аялаж үзээгүй. Тэ би Монгол улс бол дэлхийн хамгийн гоё улс болохоор би Монгол улстай л байна гэдэг. Тэг яг үнэхээр энийг ингэж энэ амьдралдаа аз жаргалтай сэтгэл хангалуун байгаа хүмүүсүүд байх юм бол шүүхгүй мэдээж яриг те. Тэгтээ миний бодлоор болохоор хүн нөгөө аялаж үзээд те би өөрөө аялах дуртай байхгүй юу? Гой ингээд янз бүрийн газруудаараа аялаж соёлуудтай танилцаж хүмүүсүүдийн амьдарч байгаа амьдралын хэв маягийн төртөдтэй танилцах дуртай хүн байхгүй юу? Хүн болгоо мэдээж наач биш шүү дээ. Тийм хэрэгцээ бас хүн болгонд байхгүй. Тийм болохоор бас тийм хэрэгцээ байхгүй байгаа хүмүүсүүд авс ойлгож байна. Асгүй бол зарим хүмүүсүүд шүүн болохоор нөгөө тархи агуулгацсан байгаа шүү дээ. Тэ? Монгол улс хамгийн гоё. Тэгэд хаашаач явж үзээгүй болохоор нөгөө хүн чинь мэдэхгүй шүү дээ. Тэ үнэхээр хамгийн гоё яагаад байгаа юм уу? Эсвэл өөр улсууд орнууд бас юугаараа өвөрмөц өөр байгаад байгаа гэдгийг ч мэдэхгүй шүү дээ. Би Монгол улсаа бол муудаад муухай гэж хэлээд байгаа юм биш. Монгол улс маань ч гэсэн гоё. Дэлхийн улс орон болго ерөнхийдөө бол гоё газруудтай байгаа. Гоё байгалийн үзэгдэлт газруудтай, тэ? Гоё өвөрмөц соёлуудтай, тэ? Зүйлүүд маш их байгаа шүү дээ улс орон болгонд. Тэгтээ нөгөө талаас нь харах юм бол бас улс орон болгонд бас сул талууд гэж байгаа. Яг л хүн шиг байгаа хгүй юу тий. Тэгэхээр нөгөө хүн дээр үед чинь болохоор ингээд нөгөө хүмүүсүүд нэгт болохоор ингээд аялуулах сонирхолгүй болгочихж байгаа хгүй ингээд барьчихж байгаа нэг газар нь ингээд хорчиж байгаа хгүй тий. Манай улс л хамгийн гоё. Одоо герман хүмүүсүүд герман улс хамгийн гоё. Америк хүмүүсүүд Америк улс хамгийн гоё нь болохоор гээд тий. Америк хүмүүсүүдийн
50-60% нь ерөөсөө хаашаач аялж үзэх хүмүүсүүд бас байдаг гэж байгаа байхгүй. Хизээч Америкаас гарч үзээгүй ч гэдэг ч юм уу те. Бараг өөрийнхөө амьдарч байгаа хотоосоо ч ихэнх нь гарч үзээгүй ч юм уу те. Ийм хүмүүсүүд их байдаг гэж байгаа. Тэгэхээр нөгөө энэ систем маань болохоор хүмүүсүүдийг энэ нэг газар нь барьж байх хүсэлтэй байгаа байхгүй. Олон газруудаар яваад ингээд юм үзчих юм бол хүн иймэрхүү хүмүүсүүдийн оюун санаа амьдралыг үзэх үзэл ингээд тэлчдэг болохоор ийм хүмүүсүүдийг ингээд хорих боломжгүй болчдөг байхгүй. Тэгэд одоо ингээл би энэ тэнд ийштэйшээ ингээл аялж маялах гэж хат зарим нэг найз нөхдөд тэр газар ч ястаа онцгүй штэ муухай бас аюултай гэл ингээл янз бүрийн юмнууд ингээл хэлж ярина. Тэгэл би өөртөө үнж хүн чинь за би тэгтээ өөрийнхөө өдөр очиж үзмээр байна. Хэцүү болвол явах те тэгэл очиж хараа те. Гайгүй ч магадгүй штэ гэж бодоод явчихдаг байхгүй юу. Тэгэл нөгөөний газар мазар одоо Venice ч юм уу те одоо Итали ингээл янз бүрийн хот мот өөр янз бүрийн газруудаар ингээл аялаад явж хахад дандаа л надад таалагдчих байгаа айгу гоё байгаа байхгүй. Нэг тийм айхтар яхаа хулгай зэлгээ мэлгээгээл одоо нөгөө Францаар ч байна л да тий. Тэгтэл тэр газар чинь өөрөө очиж үзэн тэр туршлагыг аавна гэдэг чинь бол миний хувьд айгу үнцэнтэй байдаг болохоор хин ч юу гэж хэлж байсан ч гэсэн ерөнхийдөө би өөрийнхөө ингээл сонирхлоод агаал явчихдаг байхгүй. Тэгтэл зарим хүмүүсүүд ингээд те иймэрхүү юмд итгэждэг. Ингээ зурагт мэдээ янз бүрийн юмнуудаар ингээ сонсоод тэнд ч гэсэн онцгой газар юм байна. Тэр ч гэсэн муухай газар юм байна. Аюултай газар юм байна гэд итгэждэг. Тэгтэл яг бодит байдал дээр яваад очиод үзэнгүүт шал өөр байж байдаг. Аюулгүйч байдаг ч юм уу те. Маш тийм гоё газар бүр сүүлд нь явсныхаа дараа баярлдагч уууд зөндөө биш те. Тэгэхээр нөгөө хүмүүсүүдийн нэг талаасаа ингэж нөгөө нэг тэ маш олон хүмүүсүүдийг ингэж барьж одоо ингэж тархин угааж нэг газар одоо барьж суулгахгүй л ах юм бол нөгөө хүмүүсүүд чинь ингээд бөөнөр ингээд те маш олон газруудаар аялал ингээд тарж марж амьдрах хүсэлтэй болчих штэ. Нэг газрын хоригдоод хашигдаад байх хүсэлгүй болчих магадгүй гэд те бас маш олон төвшөнд бодлогод явагдчих байгаа л та. За ингээд нэгт ийм үзэл одоо хүмүүсүүдийг аялуулах сонирхолгүй болгож байгаа. Хоёрт болохоор аялаж гисэн одоо бидний эрхийг маш их одоо хязгаарлагдсан байгаа шүү дээ тий. Дээр үед ч юм бол хүн одоо паспорт гадаад паспорт гэдэг зүйл байдаггүйсэн болохоор одоо виз гэсэн юмнууд байдаггүй байлаа шүү дээ тий. Тэнгүүт яг зүгээр онгоцныхаа билетийг аваад шууд автобусанд сууж байгаа юм шиг тий. Богонд сууж байгаа юм шиг одоо өөрийнхөө нэг хотоос өөрийнхөө улсынхаа нэг хотоос нөгөө хот руу аялж байгаа юм шиг л зүгээр л сайхан билет аваад аялждаг байсан бол сүүлийн 30-40 жил энийг боломжгүй болгочихж байгаа байхгүй те ингээ янз бүрийн виз материалууд шаардаад ингээ хүний бас эрхийг ингэж хязгаарлаж хорж эхэлсэн байхгүй. За тэгэд хүн бас ийм их оронч хит ийм нөгөө эгонд автчихсан байхлаар ерөнхийдөө бол бас миний ажиглаж харснаар бол ингээ маш олон газраараа аялчихсан хүмүүсүүд энэ төр тэр чинийгээрээ амьдралыг үзэх үзлэн юм тэлчихсэн байдаг болохоор тэр хүмүүсүүдээс нэг тийм их оронч гэдэг мэдрэмж нэг төрөөд байдаггүй. Би л өста ийм орны хүн болохоор өста ийм байдаг гэдэг ингээд ийм яригадад нэг хахтар ажиглагддаггүй штэ. Яг юм үзсэн хүмүүсүүдээс харахад бол за тэгэд муухагаар хэлэхэд нэг олон газраар аялаагүй те жоохон ингээд амьдралыг үзэх үзэл мэдлэн юм айхтар төртөд тэлээгүй бахаараа тэр хүмүүсүүд юм бол ингээд ялангуяа ууж эцсэн үеийнхаа дараа те эрүүл дээр тэгж хашигчиж чадахгүй нээсэ те ууж эцснийхаа дараа л ингээд одоо зүрхээ сайхан балбаал дэлсэл ингээд би чинь Монгол хүн шүү би чинь Америк хүн шүү яадаг чинь те иймэрхүү араншангаа гаргаж байгаа аахгүй. Тэгээд дараагийн одоо зүйл нь болохоор хүмүүсүүдэд одоо юм нэг дээр үеийн түүхийг ч юм уу ингэж худалдаж хүмүүсүүдийг нэг ямар нэгэн зүйлээр бахархах сэтгэлгээтэй байлгах хүсэлтэй байдаг аахгүй. Тэ одоо өөрсдийнх нь хүмүүсүүд ихэнх хүмүүсүүд нөгөө нэг өөрсдөд нэг тийм бахархах юм өөрөөрөө бахархах юм байхгүй болохоор хин нэгэн одоо зүйлсийн талаар ярьж харж тэрийг ингэж давтан санаж ярьж нэг тэгж эгог нь одоо хөгжүүлэх хүсэлтэй байгаад байгаа байхгүй. Одоо Монгол хүмүүсүүдийн хувьд бол ингээл Чингис тэ одоо айл 700-800 жилийн өмнө болсон түүхийг л одоо хүртэл яриа айл тэрийгээ тэ ингээл би өстө Чингисийн Монгол Чингисийн л гэл ингээл
орчин үеийнхаа нэг тийм сүүлийн нэг одоо нэг 50 жил ч юм уу за өсрөл 100 жил басан зүйлээр ядаж бахархал та. Тэ нэг тийм хүн мөн байна уу? Одоо нэг тийм бахархчмаар хүн амтан байна уу? Нэг тийм үлгэр жишээч. Тэ? Тийм баатар байна уу Монголд? Нэг сайхан зүйлүүдийг хийж өгтөөсөн хүмүүс байна уу байхгүй байгаа юм уу? Хүн баймаар л юм, тийм? За тэгээд заавал хүнийг хин нэгнэр бахархах биш. Хүн өөрийнхөө амьдралаар амьдарч байгаа юм чинь нэг өөртөө сэтгэл хангалуун өөрөө нэг бахархаж амьдрал уг нь гоё юм биш үү? Тэ? Тэгэхээр хүн хичээх хэрэгтэй болчих гээд байна, тэ? Хөгжих хэрэгтэй болчих гээд байна. Ингээд хүнээс маш их зүйлүүдийг шаардах гэдэг байгаа байхгүй тий. Тэгтэл ихэнх хүмүүсүүдийн нөгөө угаасаа систем маань болохоор юм хөгжих боломжоор ингээд хаачихсан байж байгаа болохоор хүмүүсүүд өөрөө бахархах юм ерөөсөй байхгүй болчиход байгаа байхгүй тий. Тэгэхээр нэг юм ярианы сэдв хэрэгтэй байна, нэг эгогийн тижээх нэг юм хэрэгтэй байгаадаа болохоор нэг тийм түүх мөнх ч юм уу ингээд нэг тийм хин нэгэн баатраар ингэж их оронч гэсэн нэг энэ сэтгэлгээг нь хөгжүүлэх өдөөх хүсэлтэй байгаад байна. За тэгээд дараагийн бас нэг одоо том хүчин зүйл бол их оронч сэтгэлгээ яагаад хөгжүүлээд байна гэхээр систем энэ арт иргэдүүдийг одоо энэ байдлуудаар нь ашиглаж байгаа байхгүй ерөнхийдөө бол тий дутуугийн комплексыг энэ байдлуудаар илүү хөгжүүлж байна. Би бинийгээ дайсан мэтэр харах одоо энэ доод энерги рүү явуулж оруулж байна. За тэгээд одоо янз бүрийн дайн хийх боллоо штэ. Тэгэхээр чин их орон сэтгэлгээгүй хүмүүсүүдийг дайнд явуулах гэхээр явж өгөхгүй штэ. Тэ дайн их гэдэг. Нөгөө одоо энэ дайныг чинь бол жирийн ард иргэд хүсэхгүй байгаа штэ. Энэ дайныг чинь одоо эрх баригч нар л хүсэж байгаа штэ. Тэ янз бүрийн эрх ашиг сонирхолтой болохоор тэгэхээр тэд нар өөрсдөө мэдээж хэрэг дайнд явахгүй нь ойлгомжтой хин нэг явуулна штэ. Хин явах вэ гэхээр жирийн ард иргэд л явна штэ. Тэгэхээр ийм одоо их орон сэтгэлгээг нь багаас нь хит их хөгжүүлж өгөхгүй байх юм бол тэд нар хинч дайнд явахгүй штэ. Тэгэхээр тэд нар өөрөө хохирох гээд байгаа байхгүй систем хохирох гээд байгаа байхгүй. Ийм хит их оронч гэсэн сэтгэлгээтэй байхлаар жирийн ард иргэд л хохирч байгаа болохоос биш систем биш. Систем бол энэ үзэл бодлоор нь ард иргэдүүдийг ашиглаж байдаг. Тэгээд хэдэн жилийн өмнө би бас нэг оюутан бахта ингээд өрөө түрээсэлж амьдардаг байсан байхгүй. Тэгээд нөгөө нэг өрөөнд маань бас нэг Итали залуу амьдардаг байсан. Надаас бас хэддүү. Би чинь тэр үед сурдаг байсан. Тэр залуу болохоор ингээд ажил хийдэг байсан байхгүй. Тэгээд тэр залуутай ярьж үзэж хахад тэгжсэн байхгүй. Хэрвээ ингээд манай улс ингээд янз бүрийн даймаа хийх гэхэд одоо ингээд эрэгтэй хүмүүсүүдийг дайнд явуулах гэх юм бол би л явахгүй. Хамгийн түрүүнд би цугтаад явна гэж тэгжсэн байхгүй. Тэгээ би тийм юм сонсчоод тэр үед чинь би чинь бас ингээд тэг их оронч моронч гэсэн сэтгэлгээтэй л явж илаа штэ. Тэгэл энэ залуучуудаа тэг ямар арчаагүй залуу явах нь бодчихсон байхгүй. Одоо болохоор ингээд эргцүүлээд бодсон чинь тэр залуу тэг тэр үед чинь 19 мөстөл байсан байхгүй. Ямар ухаантай залуу байсан бэ гэж би бодож байгаа байхгүй. Яг тэгвэл тэр залуу тэг дайнд яваад хин нэг алахыг хүсэхгүй байна. Нэгт хоёрт системийн гар хөл болохыг хүсэхгүй байгаа байхгүй юу. Тэгэхээр тэр залуугийн хэлсэн бол бас л тэ жинтэй л үг гэсэн байгаа байхгүй юу. Тийм болохоор бид нар одоо удахгүй нөгөө нэг харийнхаа ирэх гээд байгаа маа гэдэл ингээл бас яриад байгаа шүү дээ тэ. Тэгэхээр бид нар нөгөө нэг их оронж гэсэн тэ Монгол хүн л гэсэн нэг ийм өчүүхэн байдлаар өөрийгөө хармаарг байгаа байхгүй юу. Гадаад хүмүүсүүд ч гэсэн монголоор аялж ирээд амьдарч болно. Бид нар ч гэсэн гадаадд очиод аялаад амьдарч болно штэ. Энэ дэлхийг уг нь бол хинч эзэгнэх ёсгүй байхгүй юу. Энэ дэлхий чинь хүн төрөлхтний зүйл байхгүй юу. Бид нар чөлөөтөөр хүссэн газар руугаа хүссэн үедээ аялаж хүссэн газар амьдрах уг нь эрхтэй. Тэгтэл энэ систем нөгөө боолчилчихсан болохоор хүн төрөлхтнийг энэ байдлаас нь салгахын тулд ийм их оронч гэдэг үйлчлэгийг бий болгоод нэг газар хорих гэсэн байна. Дээрээс нь бичиг баримтын асуудлуудаар ингээд бүх төвшөнд нь ингээд нөгөө энэ эрхийг ингээд хязгаарлаж штэ. Тийм болохоор миний хувьд бол мэдэрдэг зүйл манад бол би бол дэлхийн иргэн. Тэгээд би олон газруудаар аялж үзхийг хүсэж байна. Тэ олон газруудаар бас амьдарч үзхийг хүсэж байна. Олон улс орны хүмүүстэй уулзаж учрахыг хүсэж байна. Энэ дэлхийтэйгээ би танилцахыг хүсэж байна. Би хаач амьдарсан байсан өөрийнхөө тухайн улс амьдарч байгаа улсаа би хайрлахыг хүсэж байна. Хүндэлж явдаг би. Тийм болохоор би Монгол улстай ч гэсэн хайртай өмнө амьдарч байсан, Польш улстай ч гэсэн хайртай талархдаг, одоо ч гэсэн амьдарч байгаа Испани улстай ч гэсэн хайртай.
Өөр би ирээдүйд хаанч одоо аялаж явж амьдарч магадгүй. Тэр тухайн амьдарч байгаа улс орн болгондоо би талархалтай байна. Тэр улсыгаа би хүндэлж явах болно. Ийм л байдлаар уг нь одоо хандмаар байгаа хгүй. Тэгэхгүй тэгэл ингээл Германд ч явж явах ш тэр нэг хүмүүсүүд нь ингээл те хит их орон сэтгэлгээтэй ингээл гадаад хүмүүсийн үдийг үзэж чадахгүй те Америкт ч явж явах ч юм уу, Францад явж явах ч юм уу ингээл нэг тийм ийм хандлага айгу муухай хгүй юу. Тэгээ бид нар чинь чөлөөтэй бол хүссэн газраараа аялаж амьдарч явмаар байна шүү дээ. Тэгээ оцсон газрынхаа хүмүүсүүдтэй гоё чөлөөтэйгээр нөхөрлөөд те нээлттэй бие битгий гоё ингээ хүн шиг хүндлэг баймаар байгаа байхгүй юу. Тэгэхгүй тэгээ энэ их орон ч гэдэг сэтгэлгээ ингээд хүмүүсүүдийг нийлэхэд айгүй их саад болоод байгаа байхгүй юу. Энэ бол миний ажиглал. Та нар маань юу гэж бодож байна? Натаа санал нийлж байна уугүй юу? Тэгээд энэ талаар бас өөрийнхөө үзэл бодлыг бас та нартайгаа хуваалцахыг хүссэн юм аа. Тийм болохоор энэ талаар өнөөдөр ярих хүслээ. Тэгээд удахгүй эхлэх сургалтандаа бас та нарыгаа урьж байна. Хэрвээ энерги хангаалт, онцлогоо та нарт маань хэрэгтэй байгаа бол бас та нарыгаа урьж байна. Тэгээд энэ газраасаа та нар руугаа хайрын гэрлийн энергийг илгээе. Тэгээд өөрсдөө хайрын мөнхийн гэрлийн энергиэр мэдэрч байгаа хүмүүсүүд маань өөрсдөө комментонд би бол хайрын гэрлийн энерги гэж бичээрэй. Тэгээд удахгүй дараагийн хамтлагаар уулзъя. Түр баяртай.